гэж яхад одоо зайлшгүй нэг яригддаг сэдв бол энэ мөнгө угаахтаа тэмцэх асуудал юм байна. Энэ олон улсын хэллэг нь бол мөнгө угаах терроризмыг санхүүж эхлэх нь эсрэг гэж явагдаж байна. За энэ хөгжилтэй өндөр хөгжилтэй орнууд угаахч байгаа мөнгө бол тодорхой хувь нь терроризмыг санхүүжүүлдэг. За манад бол мөнгө угааж байгаа энэ нь бол терроризмыг санхүүжүүлж байгаа юм байхгүй л дээ. Харин нэг үсгэл нь жагсаал цуглаан гэдэг нэг янз бүрийн саадт бол одоо энэ мөнгө угааж байгаа угаагдсан мөнгө бол явж байгаа нь бол харагддаг юм. Тэгэхээр мөнгө угаах гэдэг бол юу гэхлээр хууль бусаар болсон мөнгө тодорхой эргэлтэнд оруулаад хууль ёсны юм шиг болгодог энэ үйл явц юм байна. Энэ мөнгө угаах чиглэлээр бол бид нар бол маш бага ярьж байгаа. Маш бага ажиллаж байгаа. Маш бага тооцоотой байгаа. Монголын эдийн засгийн одоо хэдэн хувь нь одоо хэдэн хувьтай тэнцэх хэмжээний мөнгө угаах чана гэсэн ихний асуулт байна. Энийг тооцож байна уугүй юу гэсэн байна. Мөнгө угаах үйл ажиллагаа нь бусад одоо гэмт хэргийг одоо араасаа дагуулдаг. Энэ Америкийн нэгдсэн улсын төрийн департаментийн гаргасан судалгаагаар бол дэлхийд бол дахинд бол 5-7 их 80 доллар бол угаах чана гэсэн ийм одоо тооцоо судалгаа байдаг. Мөнгө угаахын түүх бол төрөөс олсон мөнгө нуух татвар өнөд болохоос зохтаах зорилгоор нугаж ирсэн түүх юм л да. Мөнгө угаахтаа эхлээд гэмт үйл ажиллагаанаас олсон мөнгө бол байршуулна. Дараа нь татвараас нь зохтсон одоо мөнгө байршуулна. Дараа нь муу дадлах зорилгоор ийш тийш нь шилжүүлнэ. Дараа нь мөнгө албан ёсных болгож авдаг. Ийм л одоо схем байна. Гэмт хэрэгт холбогдсон хүмүүс өөрийн хөрөнгө нотолж чадахгүй бол улсын хөрөнгө улсын орлого болгодог ийм төршлөг бол дэлхийд бол байсаар байна. Зарим хүмүүс бол өөнийг хохирчгүй гэмт хэрэг гэж үздэг. Тэр бол тийм биш. Тийм биш юм аа. Санхүүгийн одоо хориг арга хэмжээ авах одоо Патрас техник хэрэгжилтийн 40 зөвлөмж за 11 шалгуур гэдэг одоо ингээд нэмснээр 51 шалгуур зөвлөмжийг бол улс орнууд дагаж мөрдөх өргөтэй. За Патрийн зөвлөмжийн дагуу мөнгө угаах терроризмыг санхүүжүүлэх чиглэлээр эрсдлээ тодорхойлох, эрсдлийг хэрхэн бууруулах чиглэлээр стратеги гаргасан байх ёстой. Энэ чиглэлээр бол манай стратеги бол байдаг. Мөнгө угаахт одоо сандарт санаатай санамсаргүй оролцсон бол мөнгө угаахч болдог ийм одоо эмэлт одоо төр зөрөг бол байдаг. За мөнгө угаах терроризмтэй тэмцэх үндэсний хөтөлбөр батлагдсан бол байдаг. 2020 онд хэрэгжилтийн одоо үнэлсэн байдаг. Үрдүн ямар гарсан бэ? За зөвлөмжүүдийн биелэлт 2021 оны байдлаар ямар байна? Улс орон болгоно мөнгө угаах терроризмыг санхүүжлэхтэй холбоотой үндэсний эрсдлийн үнэлгээг 2-4 жилийн хугацаанд бол шинжилгэдэг. Дараагийнх нь хэзээ үнэлгэдэх вэ гэсэн ийм асуулт байна. 3-р асуулт байна. 4-р нь Патрийн зөвлөмжийн хэрэгжилтийг газ номхонлоо бүсийн мөнгө угаахтай тэмцэх бүлэгт жилд нэг удаа тайлгнадаг. Энэ ажлын явц одоо ямар байна? Дэлхийн банкнаас гаргасан судалгаагаар жилд дэлхийн хэмжээнд одоо хийгдэж байгаа санхүүгийн хөдөлгөөний 5% 5 их 80 доллар угаагдсан мөнгө гэж ингэж ярьж байгаа. Манай зарим хөрөнгө оруулалт, гадаадын хөрөнгө оруулалттай компаниуд 4-ийн санд мөнгө оруулаад буцаж татаад авчдаг гэсэн юм байна. Монголоос орж ирж байгаа мөнгө бит харагдаж угаагдаж байна гэсэн ийм тохиолдол бол байна уу гэсэн. Мөнгө гаргаад ажил үйлчлэгээ томоохон хөрөнгө оруулалт хийсэн бол орлого одоо нотолдог нь зах зээлийн эдийн засгийн орнуудын нийтлэгч шээ. Манад бол ийм юм бол одоо байдгүй. Орлогоо нотлохыг хэн ч шаарддаггүй, хэн ч нотолдоггүй. За 81 дээр хариулъя. Батбүр гүшүүний асуултанд хариулъя. За Монгол улс олон улсын мөнгө угаах терроризмтэй тэмцэх болон сайрлж их салснаас гараад ерөнхийдөө жил гар болж байна. За анх гарахад бол 40 техникийн 40 зөвлөмжийн 36-ыг нь хангаад 4 дутуу байна гэж хэлсэн бол одоо бол 38 болоод яг энэ хугацаанд жилийн хугацаанд 2-ыг биелүүлсэн байгаа. За ер нь бол 4 зөвлөмжөө бол дөрвөлгийн биелүүлсэн гэдгээр тайлангаа өгдөг. Биелүүлэл тайлангаа өгдөг. За тэрийг харин биелсэн байна гэдгийг цаанаас одоо ялангуяа таны сайнид өртсөн тэр Ази Номхонлан бүлэг EPG гэж үүдэг. За тэнд ихлэд өгөөд тэрэн цаашаа өгөөд ингээд тэндээсээ бол ер нь хяналтаа хийгээ явдаг. Тэгэхээр тэндээс бол 2-ыг нь бол биелүүлсэн гэдгийг чинь хүлэн зөвшөөрсөн шүү гэдэг хариугаар ирсэн. 2-ын дээр нь бол одоо манай одоо ингэж ажил хийсэн гэдгийг чинь бол бас тутуу байна. Өшөө нэмж хийх хэрэгтэй гэдгээр ингээд явж байгаа. Тэгэхээр бол ер нь бол 23 онд бол харилцан үнэлгээний дараагийн үнэлгээний баг ирнэ.
За өмнөх үнэлгээ бол 16 онд хийгдэжсэн. 16 онд хийгдсэн үнэлгээний дагуу бид нас 19 онд бол сарлж гясалтанд орж исэн бол одоо 23 онд бол тэр дараагийн ээлжид үнэлгээ нь хийгдэх юм байна. Тэгэхээр энэс өмнө бол одоо бүхэл одоо бэлтгэл ажил хийхээр төлөвлөгөөгөө бол боловсруулаа гаргацсан. Төлөвлөгөө маань ингээд батлагдаад явна. Тэгэхээр 22 онд бол хийгдэх ажил бол маш тодорхой байгаа. Монгол улсын хувьд бол мөнгө баг төрөлтэй тэмцэх тухай юм хууль байгаа. Хуулиар бол 20 саяас дээш гүйлгээг бол одоо банк хинд шалах ёстой. За мэдээж бизнесийн гүйлгээнүүд бол тогтмол хийгдэх гүйлгээг бол одоо сิจгтэй гэж үзэхгүй төрч юм. Тэгтээ тэргөө гурлийн үйлдвэр ч юм уу, талхны үйлдвэр, чихэр нарийн боомны үйлдвэрүүд бол хооронд бол байнга л гүйлгээ гард гэдгээр ойлгомжтой. А гинт гарсан огцом гарч байгаа. За тийм том гүйлгээнүүдийг сิจгтэй гэж үзэх юм бол одоо сิจгтэй гүйлгээний тайлан ирүүлдэг юм бас итгэхэдүүд гэж байдаг. За Монгол банкны хувьд бол одоо банкудаас авдаг. За санхүүгийн зохицуулах хороор дамжаад бас банк ус санхүүгийн байгууллагуудын за тэгээ сүүлд одоо хуулинд өөрчлөлт орсноор бол тэр үл хөдлөл хөрөнгөний зуучлал хийдэг, нотроод хийдэг, хууль эрх зүйн зөвлөгөө өгдөг ийм олон одоо байгууллагууд орчирсан. За бүгдээрээ бол одоо хэрвээ сิจгтэй гэх юм бол гүйлгээнийхээ тайлбар манад өгөөд за Монгол банкнаас цааш нь хууль хяналтын байгууллагууд өгөөд ингэ шалгуулдаг ийм л процесс явагдаж байна. За өнөөдрийн байдлаар бол тийм том дүнтэй сิจгтэй мөнгө угаасан гэсэн ийм тайлангууд бол одоо хондоо яг хууль хяналтын байгууллагаар өөрөө энэ нөрөө шүүхээр ингээд тогтоогдоод шүүхээс шүүхийн одоо шийдвэр гараад явдаг учраас энэ дээр сүүлийн үед бол тийм яг мөнгө угахтай тэнцэх тийм шүүхийн шийдвэр бол одоо гараагүй байгаа гэсэн статистик. Ер нь бол энэ дээр бол одоо олон талын хамтын ажиллагаа байгаа. Хамтын ажиллагааны зүйл байгаа. Олон байгууллагууд хамтдаа ингээд ажиллая гэж явж байгаа. Улиралд бид нас бол хамтын ажиллагааны ийм зүйл бол хурлаа хийдэг. За тэр нь улирал бол том бид Аз ном хүндлэн бүлэх тайлангаа хөргүүлээд явдаг. Тэгэхээр бол ер нь бол дотоод доош тэр гадагшааш тэр хамтын ажиллагаа бол яг хэвийн жигд явж байгаа. За тодруулах юм уу та? Бас нөө. За. Улсын хурлын гишүүн сандгийн бамц зөвхөн